За. Хуулийн төслийг хилцгийг дэмжиж байна. Тэгээд үндсэндээ яг зүгээр дөрөвний асуулт хариулттай холбоотойгоор оруулж ирж байгаа салбарынхан маань ерөнхий концепцийн хувьд өөрчлөгдөөгүй. Тэгтээ яг зорилт концепц өөрчлөгдөөгүй. Зорилтыг хэрэгжүүлэх зохицуултуудыг гол нь хийж өгсөн байгаа гэдэг асуудал ярьж байна лээ. Тэгэхээр концепцийн өөрчлөлт бас оруулах шаардлагатай зүйлүүд бас байгаа юм байна лээ. Тэгэд энэ дээр бол анхаарна үз. Жишээлбэл тэр би асуусан тэр үндэсний шигшээ багийн тамирчдаас бусад тамирчдын асуудлыг хэрхэн энэ нийгмийн асуудлыг хэрхэн тусгах вэ гэдэг дээр тэр хувийн клубүүдийг одоо бас төр мэдээж нуруунда өөрч хувийн клубүүдэд хичээлдэг тамирчдын асуудлыг авч явахд хэцүү бах. Тэгтээ хувийн клубүүд ажиллах тэр эрхцүү орчин гэдэг юм уу, хувийн клубүүдэд анх зөвшөөрөл өгөхтэй гэдэг юм уу, хувийн клубүүдийн нийгмийн хариуцлагын хүрээнд энэ асуудлыг бас тусгаж өгч болох юм биш үү гэдэг асуудлыг та бүхэнийг судалж үзээч. Үнэхээр хувийн клубүүд олон улс төв дэлхийн хэмжээний тамирчдыг бэлдэж Монгол улсын нэрийн өмнөөс тамирчдаа оролцуулж ингэж клубийнхаа нэрийг гаргаад явж байгаа бол тэр клубийн үндсэн тамирчнаар одоо ажилласан тамирчдаа одоо тодорхой хугацаанд бүр насан туршид нь бишгэ тодорхой хугацаанд нийгмийнх нь баталгааг хангаад явах ёстой гэдэг тийм нийгмийн хариуцлагыг тэр хувийн хөрөнгө оруулагчид клубүүдэд бас төр засгийн зүгээс тавих тийм эрхтэй гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр энэ бол концепцийн бас нэг өөрчлөлт гэж үзэж байгаа. Дараагийн нэг асуудал болохоор яг зүгээр энэ үндэсний спортыг яг зүгээр үндэснийг баяр наадмын тухай хуулиараа зохицуулаад явчихж байгаа бах. Гэхдээ үндэсний спорт, биеийн тамир спорт гэдэг агуулгаараа нэгэнт энэ хуулинд үндэсний спорт гэд ороод тодорхойлогдоод явцсан учраас үндэсний спортын тамирчдын асуудлаа бас тодорхой хэмжээнд бас тусгаад орох газар нь оруулаад явчихвал энэ үндэсний спорт үндэснийг баяр наадмын тухай хуульд яг энэ үндэсний спортын тамирчдын нийгмийн баталгаа гэдэг юм уу, тамирчдын эрх үүрэг гэд энэ зүйлс бол нэг тийм дэлгэрэнгүй байдаггүй л дээ. Тэгэхээр энийг бас тодорхой хэмжээнд оруулаад тамирчин бол одоо үндэснийх юу гэж ялгаагүйгээр оруулаад явбал яадаг юм бэ гэдэг. Тэгэхээр энэ үндэсний их баяр наадмын тухай хуулиар зохицуулагдана гэд ингээд нилээд их асуудлыг хаачиж байгаа байхгүй, нөгөө нэг сурын тамирчид үндэсний бүхийн тамирчдаа. Тэгэхээр энэ асуудлыг тийм маягаар нилээд тийм оруулах талаас нь анхаарвал зүгээр болов уу гэж. Тэгээд нийтийн биеийн тамир гэдэг яг нэрээрээ ороогүй ч гэсэн ерөнхий тэр нийтийн биеийн тамирт хамаардаг үйл ажиллагаа юмнууд тусцсан байгаа гэж. Тэгэхээр нийтийн биеийн тамир гэдэг чинь бол догтцсон ойлголт гэж би ойлгож байгаа. Тэгэхээр нийтийн биеийн тамир гэдэг агуулгаар нь бас асуудлыг бас ялгамж заагтаа оруулчихвал бас энэ хуулийн зохицуулалтын юмнууд дээр ялгамжтай харагдах болов. Ялангуяа одоо нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх тал дээр тэр төр засгаас дэмжлэг үзүүлэх сая сарын чимэг гişүн шилгэт хэллээ, фитнес дээр ч юм уу тийм ингээд нийтийн биеийн тамир хөгжүүлж байгаа хувийн хөвчлийг нэг дэмжих ямар боломжууд байдгийг, тэр зохицуултуудыг нь тусах ямар боломж байна гэдэг дээр бас хууль санаачлагчид маань бас анхаарч дараагийн хилцүүлгүүд дээр бас энэ чиглэлийн бас саналуудыг бас бэлтгэсэн байвал зүгээр болов уу гэсэн ийм зарчмын саналууд байна. Баярлалаа. За.